Ивээн тэтгэгч Монгол Улсын ууган үйлдвэр Сүү хувьцаат компани. Ивээн тэтгэгч өөрийгөө сэргээ. Бала брэнд. Dream Television үзүүлж байна. Clutch Game Show. Оройн мэнд эрхэм хүндэт геймерүүдээ, та бүхэндээ Түмээ байна. За, баасан гараг болгоны 19 цаг 30 минутанд Clutch Game Show-ыг та бүхэнд хүргэхээр Түмээ миний би догдолдог билээ. Та бүхэн ч гэсэн догдолж байгаа гэж үнэхээр их найдаж байна. Өнөөдрийн Roblox-ийн түүх волейбол Rivals Box гэдэг тоглоомыг тоглох болно. Өнөөдрийн түүхийг үргэлжлүүлэх эзэд маань хэн байх юм бол, guys, таах гал оролцдоо. Ямар оролцогч орох юм бол, ямар стример орох юм бол би бас маш их догдолж байна. Түүхийн үргэлжлэлийг хэдүүлээ үзэцгээе. Сайн байцгаана уу, найзуудаа. Намайг Мөнх Анар гэдэг. Би 103 дугаар сургуульд сурдаг. Сайн байцгаана уу? Намайг Баяржавхлан гэдэг. Би 11 настай 68 дугаар сургуульд сурдаг. Би ер нь ихэвчлэн цагс Roblox онлайн тоглоомуудын хооронд нь хослуулаад хамт тоглодог найзуудтайгаа. Би чөлөөт цагаараа Лего эвлүүлж янз бүрийн юм эвлүүлдэг. Тэгээ миний хамгийн тоглох дуртай тоглоом гэвэл Rivals. Тоглоом дээр бол Мөнх доогоор зургас 095 гэдэг нэртэй. Миний бол гэрийн нэр бол Бүлтүүш гэдэг нэртэй. Гадуур найзуудаараа дуудуулахдаа Мөнх Анар гэж дуудуулдаг. Чиний хамгийн дуртай YouTuber чи? Alex Gremix 2. Энэ хоёртой таарал чи яах вэ? Ухаан алдчихна. Alex аймшгийн тоглоом тоглоод инээлдэж байгааг нь хараад баясаад байдгийн. Gremix дээр бол хөгжилтэй тоглоом тоглодог. Чи яах вэ? Аймар баярлна шүү дээ. Миний бол хөл газар хүрэхгүй баярлна. YouTube-ээр болохоор Gremix, Chami, Alenix, CTS энэ эднэрийг ер нь заримдаа үздэг. Чиний хамгийн дуртай тоглоом? Rival. Rivals. Аха. Буудалцдаг, хөгжилтэй, эсвэл пранкцдаг тоглоом аймар дуртай. Чи? Тийм, би ер нь бас буудалцдаг тоглоом л ихтэй тоглоно шүү дээ. Хоёулаа нэг баг болох болов уу? Эсрэг байх болов уу, тий? Тэр нас сонирхолтой тий. Тийм. Миний хамгийн дуртай тоглоом бол Hyper CS:GO гэдэг нэг буудалцдаг тоглоом байдаг. Би Roblox дээр болохоор ер нь 3 муран тоглоом зохиож исэн. Тэр нь болохоор нэг нь бууд, хоёр нь буудалцдаг, нэг нь дээшээ авирж ер нь ялдаг тоглоом. Би чадахгүй тоглоом байвал би ер нь хурдан сураад тоглолчихно. Тэгээд мэддэг тоглоом байвал тэгэл илүү сайн тоглоно. Алекс ах сайн энэнгээр явж исэн. Ааха. Нээрээ? Нээрээ. Тоглоогүй. Тоглоогүй, энэ дээр шинэ шатнаас гарч ирнэ. Яг тоглоод хойшоо харсан чинь Алекс ах гэнтийн бэлэг бариад ирэх юм бол тэгвэл гоё. Хөл газар хүрэхгүй баярлна. Алекс ахаа. Алекс ахаа ирээрээ. За, сайн уу? За, сайн уу? Юу айцгаа? Өнөөдрийн зочноор Alien X. YouTube-д 330 мянган дагагчтай тэрээр Монголын мэдрэмжтэй чадварлаг стримерүүдийн нэг бөгөөд төгөлдөр хуурч мэргэжилтэй билээ. Ахыгаа үзчихсэн үү? Үзчихсэн. Ахыгаа ямар бичлэг үзчихсэн? Аймшгийн. Аймшгийн юм та эдрийг үзчихсэн үү? Яа, за, хамгийн дуртай надад найз байна. Нөгөө арай цөмөр юм. Арай цөмөр үзчихсэн. Аа, ямар гоё. Энэ Alien X ах мөн үү үгүй юу гэж аймар их бодогдсон. Тэгээ яг царайг нь хартал яг миний шүтдэг багаас үзсэн яг Alien X ах байсан. Alien X ахыг би бол байхгүй ч хийж магадгүй, байж ч магадгүй гэж шивнэж ярихаар төлөвлөөд шивнэж ярьсан чинь чихнээсээ гараад ирсэн байгаа. Тэгээ маш их баярласан би. Юу яа, одоо хэдүүлээ дөрвүүлээ байх хэвээр. За. Дөрвүүлээ байх хэвээр. Тэгээд дөрвүүлээ болохоор хоёр баг болж хуваагдах юм. За. За, хоёр баг болж хуваагдаж байгаад тоглоом тоглоно. За, тэгээд дөрөв дэх хүн хэдүүлээ одоо хаашаа болов идэх үү? За. Сайн уу? Хай. Сайн уу? За, юу вэ? Та намайг мэдэх үү? Мэднэ. Мэдэн байна. Ямар бичлэг үзчихсэн бэ? Чамид хамт нөгөө нэг Аа, нэг. Тэр камера юм нэг тийм. Би энэ эгчийг бол харж байгаагүй мэн гэж байсан чинь нээрээ Чаймын эгчдийн бичлэг дээр орж ирсэн эгч юм бэ штэ гэж бодсон байгаа. Нэвтрүүлгийн маань чимэг болсон YouTuber Genie. Тэрээр бичлэгээрээ дамжуулан хүүхэд залууст эергээр нөлөөлж үзэсгэлэн төхөөрдөм төрөх элдэвтэй яриагаараа нөлөөлөгч нэг юм. Дамжиж байгаа юм. Зөө. За чи хоёулаа нэг баг болох юм уу яах юм? Яах юм мэдэхгүй. Би Алекс ах. Ой тийм чи ямар муухай юм бэ? Тэсэ надтай болохоор жоохон хожигдох санагдаад байна уу тий? Үгүй. Агаа бид дээр юм ярьсан шүү. Чинтэхгүй ч. Ой тийм үү. Чи тэгээ надтай ингээ хайчлаад аваадсан чи надтай болчихвол яах вэ чи? Аа. Ээ гэж бодно гэж юу? Ингэж бодох та. За. Хэнтэй ч болсон чи яах вэ? Хэнтэй ч болсон чи яах вэ? Хамаагүй юу. Надтай болсон ч гэсэн хоёул энэ хоёрыг хожино те. Хоёулаа ч гэсэн хожино тий. За. Энэ. Хоёр чинь тэгэхээр тоглох байхгүй шүү дээ. Тэгэхээр тэр хоёр байгаа байхгүй юу? Наа, энэ эгчтэй болох юм байна. Эгчтэй болох юм байна. Яг хэсэг яриад аль нэг сахта байж идэл араас нь Мөнхчийн эгч орж ирсэн. Тэгээд Баяржавхлан Аленикстай болчиход тэгээд би Мөнхчийн ханиатай болоод тэгээд Мөнхчийн ханиа сайн зааж өгье дөө ингээ бодсон. Хоёулаа сонирхолтой тоглоом за юу. Таны бичлэг эхлэх гэж байхад нөгөө 1 минут 2 минут гэхэд л үзгээд л тэсэн ядаг хүлээгээд Тийм үү. бүр хөл газар хүрэхгүй ингээл хараад л зогсоод Би нэг өмнө нэг Мөөгийн улаан геймер ахтай нэг It Takes Two тоглодог бичлэгийг нь бол Үзчихсэн үү? Үзчихсэн. Тэр ёстой гоё тоглоом. Чи бас үзчихсэн үү? It Takes Two гэдээ үзэж байгаагүй. Би бол амьдрал дээр бол тоглож байсан. Тоглож байсан уу? Айгуу гоё тоглоом шүү дээ. Ёстой гоё тоглоом. Аймар гоё ухааны гоё тоглоом. Тэр минут ингээ хүлээлгдэг чинь болохоор ингээд албаар байхгүй та хэдийг ингээд эхлээд notification одоо нэг мэдэгдэл очдог шүү дээ. Утсан дээр эхлээд notification мэдэгдэл очоод хүмүүс чинь тэр чинь бол тодорхой хэмжээний нөгөө нэг хоцрогдолтойгоор хүмүүс нэг очиж байгаа байхгүй. Тэгээ 2 минутын хугацаанд бол ингээд хүмүүс тэр ингээ очоод хүмүүс маань цуглаад за окей бүгд одоо зэрэг эхэлцгээе гэдэг тиймэрхүү ерөнхийдөө тактиктай асуудал байхгүй. Тийм. Тэрнээс бол албаар хүлээлгээд байгаа юм бол ерөөсөө байхгүй. Манай хүн асуудал асууад эхэлсэн надаас. За. Та болохоор юу ингээд нэгдүгээр ангиас эхлэн ямар сургууль сурдаг байсан юм? А би юу? Айгүй урт түүх. Би чи ингээд Солонгос сурж байгаад Монгол сураад ирээд Америк руу яваад ингэж явсаар байгаад одоо ирсэн. Зөндөө олон сургуульд дамжсан би. Гарын 13 ингээд багтахгүй. Аймар их сургууль. Зөндөө олон сургууль сурсан юм тий. Та хоёр нь яагаад YouTube бичлэг хийхээр болсон юм? Аа, анаа ингээ хоёр дүүтэй байхгүй дороо. Тэгээ хоёр дүүтэйгээ хамт тийм мэдэн дээ. Тэгээ тэр хоёртойгоо хамт ер нь бол багаасаа эхлээд ер нь бичлэг хийдэг байсан. Тэгэл аав ээжээр тоглоом авч өгвөл бичлэг хийн, гоё амттай юм авч өгвөл бичлэг хийн. Тэгсээр байгаа тэгээ том болоод. Тэгээ сурцсан гэж тийм сурцсан. Тэгээд Тэгээ мөрөөдлөөрөө л явж байгаа юм тийм. Миний мөрөөдөл. Чи бас бичлэг хийх дуртай юу? Ер нь санаа тиймэрхүү бодол бодож л байгаа. Хөөрхөн. Нэг жоохон хүүхэд харахад надад аймар игдээд санагдав. За ямар нэр өгөх вэ? Хоёулаа баг. Аха. За хоёулаа багтаа. За нэрээ. За чи үг. Чи шууд үг. За хоёулаа юу вэ? Тийм. Тийм. Зүгээр хоёулаа team AG гэж хөө. Тэгээд ингэж жавхлан гэдэг. AG гэх үү. За тийм. За бид тэр нэрээ болцсон. Та хоёрын нэрээ. Юко. Хм. Ямар нэр өгч болох вэ? Чиний гоё нэр өгдөө. Хоёулынх нь нэрийг сонсоод шууд айхаар тийм нэр. Яа. Байна уу? Юу ч гэсэн баг нь бол чам дэмжиж байна. За бишрэл team л гэж нэрлэчих юм байна да. Бишрэлт? Тийм. Бишрэл team. За. Яа. За. Одоо гоё нэр шүү дээ. Team AG, Team Бишрэлт. Бишрэлт. Яа. Ёстой хөөрхөн байлаа. Ёстой хөөрхөн. Яг хүүхдүүдтэй ингээ уулзангуут яг ингээ тухайн үед бол тодорхой жоохон тулгамдаад те. Тулгамдаад ингээд яриад байдаг. Ингээд яг ингээд анх бол ингээд уулзахдаа бол айгүй хөөрөөд байж байгаа ч гэсэн яг уулзахаараа бол нэг жоохон тулгамдаад. Яг гэхдээ саяны хоёр хүүхэд бол бас тодорхой хэмжээнд гоё нэр хөөрхөн нээлттэй байна. Хөөрхөн. Надад ч гэсэн би бас яг хүүхдүүдтэй уулзсан чинь аймар гоё байсан. Гэхдээ нэг санаа зовж байсан жоохон юм байсан. Тэр нь болохоор намайг танихгүй байвал яана гэж бодож байсан. Тэгээд айгаад тэгж байсан чинь бас гайгүй юм шиг байна. Би бол бүх юмаа багийнхаа гишүүд найдсан байгаа. За. Тий. Тэгээд бид тэр бол хожино гэж бодсон байгаа. <laughs> Тий. Ер нь бол би бол тоглоомыг бас ингээд ерөнхий нь яг зүгээр ер нь заавал ялах гэдэгтэй биш тухайн үед гоё хөгжилтлөө боллоо гэдэг байдлаар ерөнхийдөө оролцож. Тэгээ та хоёрт бас амжилт хүсье. Тэгээ манай багийн гишүүн айгүй тийм нэг юм юу байгаад байгаа байхгүй юу? За, Аниатай бараг ялагддаг байх даа гэсэн юутай байгаад байж санагдаа. Тэгээ би нэг сайн тоглоод өгчмөөр санагдаад байна. Бүр аймар мэдрэмжтэй. Би сая ингээд танаас ингээд хоёулаа асуулт асуугаад байсан шүү дээ. Тэгээ ингээд би сонсоод юу ч бодоогүй зээ. Юу ч бодоогүй би сонсоод ингээд байж байсан чинь за Аниа байж арай жоохон байж би танаас асуулт асуусан заа юу гэдэг. Тэгэнгүүт би бүр ингээд яа хөөрхөн юм бэ. Манай багийн хүүхэд ч гэсэн айгүй бас хөөрхөн айгүй гоё цоглог юм байна. Айгүй гоё цоглог эрч хүчтэй. Тэгээд бид тэр бас багтайгаа бас тойртой үзэлцээд бас амжилттай гарах байх гэж бодож байна. Волейбол. Багууд өөрсдийн талбайд бөмбөг унагаахаас сэргийлэн эсрэг талбайдаа бөмбөг оруулан оноо авна. За, бид нар байрлалаа эзэлсэн байна. 2-2 багаараа хуваагдсан. Тэгээд яг байрлалаа эзэлсэн. Одоо тэгээд Roblox дээр болохоор Volleyball Legends гээд яг ийм map-н дээр тоглох юм байна. 2 эсрэг 2 волейбол тоглох юм бид нар. Тэгээд бэлэн. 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 Бэлээ. За, окей. За, нэгдүгээр баг руу орсон. Энийг яаж оруулах вэ би? Чи шууд Орсон. Чи шууд нэг нь болцсон тий. За, ах нь шууд хоёр боллоо шүү. За яа. Би дөрөв юм уу? Энэ манай мөн үү? Мөн. Мөн үү? Ээ, хүс чиний үс юу лээ? Би нүүб штэ угаасаа. Үс байхгүй. Үс байхгүй лөө. Ахынх нь бас. Би чи би нэг жоохон бэлдээ тий. За үсрээ. Ээ, сайн уу? Сайн уу. оо, үгүй шууд тоглолт эхэлж байгаа юм байна. Ах та үсэрдээ. За. За за. За гараа анаа нэгээд Би хийсний. За. За. Маус нэгээд дарах. За ойлголоо. Үсрэнгүүтээ эсвэл Q-гаа дарах юм бол хаана? За. Э. Ямар аймар зүтгэлтэй нэ. Саяных Саяных аймар зүтгэлтэй. Гоё юм. Санийх шиг. Аймар зүтгэлтэй лээ. Гэтэ битгий хэтрүүлээрэй тэгвэл айл оноо биш үү? За. За, гоё хаагаар ах нь. Э зөв. Болно. Хааж Үу. За зүгээр шүү, хоёулаа зүгээр шүү. За зүгээр. Зүгээр шүү, тоон зүгээр. Харъя. Тэгээ хоёулаа бөмбөг нэрхийг харъя. За. За. Өө энэ хамгаалах гээд наа. Юу. За шүү дээ. Хугацаатай шүү бас. Хамгаалах гоо. Оо. Зөв шүү. Гадаа гадаа би гаргацсан. За зүгээр. За чи урд байгаа ахын хойноо гаръя заа. За. Би тэд рүү дамжуулсан заяа. За тэгээрэй за. За тэгээ. Авлаа. За. Би бол дамжуулах. За. Easy. Оо. 4-0. Оо за. Окей. Зүгээр хөш айл чинь бэлтгэл хийцэн байсан юм шүү. Хийгээгүй шүү дээ. Аймар бэлтгэлтэй байгаа юм шиг байх юм бүр. Манай хаах удаага бөмбөг авч. Зүгээр. Гадаа. Йоо. За. Эхний оноогоо авсан. Тэр аймар гэхдээ одоо бол аймар шүү. А зүгээр. Тэгэхээр Би хайдлага авчих, би хайдлага авчих. За. Та урьдлага. За би урлаа. За. За. Ай зөв. Явцсан. Өө гоё. Авра. Нөө. За зүгээр шүү, хоёлаа зүгээр шүү. Айл бол мундаг бэлтгэл хийсэн байх шүү. Бас аймар байна. 5-1 яриа юм аа. Бэлтгэл хийгээгүй шүү. Би өмнө угаасаа тоглож исэн. Бөмбөг нь авсан. За би дарна. Окей, хап. Авлаа. Хап. Гоё цоглоо. Вау. Манай дахиад авах нь. Чи бүр аймар шиг манай багийн гишүүн бол бүр Оо. Удаан байсан биш те. За зүгээр шүү. Тийм цаанаас юм байна. Харин тийм байна. Та үгүй ялж байгаа хүн нэлээд сонирхолтой байгаа. Авцаа авцаа. Ана аваарай. Мөнхөө яаж дараад байгаа юм бэ? Хоёулаа мөнхөө юм биш үү те. Өөртөө аймар спайк. За надад итгээрэй би одоо сайн тэгнэ зээ юу. Угаасаа про ах наадах Тийм байна, Угаасаа тоглосон. Э DJ-г яасан сан. Юу. Та бас DJ-г яасан санаж гинөө. Өөрөө бэлтжиж DJ гарсан гэж Зүгээр. Би тэрний аймар comeback хийнэ гэж байгаа хоёлаа. За. Харин тий. Хөөшөө. За. Хоёлаа DJ Би авна. За. Хап. За. Э би авна. Дайд гоё хөөргөж өгөөд байгаа. Манай ахаа. Оо, гоё зогсон. Эндээс авч болно. Авлаа. Та арай нааш. Би арай нааш. За. За 9 1. 9 1 хоёлаа ямар ч нэг болоо. Амар ажилтаа авсан. Амар авсан шүү за хоёлаа. Хоёулаа одоо ялах. Хоёр амар comeback хийнэ гэж байх уу? За, алив хичээ. Одоо хоёул бүр амар фокуслээ. Авлаа. За авсан та. Хей! Зүгээр зүгээр. Үгүй ах. Авсан авсан авсан. Авсан шүү. Өрөө өрөө нөө. Hello. Ахаа авраа. Ямар унцлаа дотор унцлаа. Кальци D витаминаар баялаг супер сүү, супер өсөлт. Дотор унцлаа. Нэг болчихлоо шүү дээ аялаа. Юу вэ за. За зүгээр шүү. Ой. Огцом огцом. Авсан шүү. За цаашлуулсан. За. Ана. Би авсан. Гаргах чийсэн өөсөө гаргах. Ээ гадаа авчлаа. Гоё. За ах нь ер нь ардаа. Чи ер нь урдаа. 11 Яг түрүүний тактикээр л авъя. За. Би энд ингээ сая урд унаадсан. Boost. За boost лсэн. Уус хойлоо хольсон шүү. Control оо дараад Арай болоогүй ингэж болно. О тийш дээ. Бүр ингэж болно шүү дээ. Аа за. Хэтэрхий нааш яах юм бол. Яа, гадаа гаргачлаа. За зүгээр зүгээр зүгээр. Нэг ганц хоёр. За. За 12 Би бүр анх удаа гаргаж үзэж шүү дээ. За. За гаргаж үзэх ямар байдгийг харъя. За. Гоё гоё. Одоо энэ дээр зогсох ёстой. Хап. Зөглөө. Дайчгүй цохил, дайчгүй цохил. Орсон. Ёстой гоё. За гоё. Хап. За манай авлаа. Аа дарсан дарсан. За дарслаа. Хайрлаа. Йоо би дээшээ нэггүй ээжээ. Ахын дарах чинь. За тэгчихсэн шүү. Оо. Авсан. За. Дүүн авна. Оо дарсан. Хап. Авсан. Наашаа ирлээ би самсаргуугаар оо дарсан. Оо оо. Хап. Гадаа гадаа. Гадаа гадаа. Ээ за зөвхөн хоёр дахь нь одоо хоёр дахь штэ. Хоёр дахь оноо. Хэдэн оноо? Гурав дахь оноо. За. 25. За хэд хэдээр үзэсгэлэн байд юм бол нэрээ? 25-аар. 25-аа? Түрээс 25 хүрсэнд ялна. За. Манайх ялах магадлал байх шүү. Байгаа байгаа зүгээр. Гадаа гарах гадна. Оо тэгтээ та хоёр гадаа гарах штэ ах нэрээ. Тийм штэ нэрээ. Тийм штэ нэрээ. За sorry sorry. Yes яа гадаа гэд мэлж байгаа юм бэ. Зү. Уучлаарай. Ах одоо за амар даралт байна уу? За. Амар даралтыг яг яаж хийдгийг би мэдэхгүй болохоор. А зүгээр зүгээр. Okay. Үсэрлээ. Дарлаа мөн үү? Юу вэ? Юу вэ? Дарчваа. Амар даралтайсаа. Ямар Чи надад бахарч байна уу? 15 3 юу вэ? Чи stream юу тоглоом тоглодог гэсэн үстэй. Өчи чи Roblox-аар амар юм байна хөөе. Аимшигтай. Йоо. Йоо. Ха хоёлоо дууссан. 9 оноо дутуу байна. Зүгээр. За За хоёулаа бүр амар comeback хийжээ. Шууд 22 оноод дарааж яв заяа. За. Let's go. Айн байсангүй. Ахаа дараарай. За. Дарсан дарсан дарсан. Йоо. Дарсан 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 дарсан. Yes. За зүгээр зүгээр. Зүгээр. За байж байгаарай guys, байж байгаарай guys. Санамжаа өргөцгөөе. Гадаа маш хүйтэн байна guys, тэр маш хүйтэн байна. Хэдүүлээ дэлгэцний ард өдөржингөө хэрвээ суух юм бол бидний дархлаа суларна. Хэдүүлээ дархлаа суларгаж болохгүй. Хэдүүлээ чазарган сайн уух хэрэгтэй, ард сайн уух хэрэгтэй, кальцтай болон Д витаминтэй супер сүүгээ уух хэрэгтэй. Тийм болохоор тоглоомоо үргэлжлүүлцгээе. 12 онооны зөрүүтэй зүгээр. За гаргалаа. Хоёул одоо 10-аас За гаргаарай. 10-ын зөрүүтэй байх хэрэгтэй шүү. 10-аас За би даръя шууд. Дарлаа. Өө та дарцсан. Тэгж гаргаж байгаа юм. Зүг байна. За. Түш шүү. За би өстө сайн байна уу? Алаа. Гадаа биш байна. Гадаа. Гадаа шүү. Nice. Болж юм болж юм. 11 оноотой зүгээр шүү. Болж шүү. Гадаа шидсэн байна. Аа. Тийм байна. За Зүгээр, та зүгээр. гаргаарай. За гаргалаа. Би чамд итгэж байгаа шүү. Чиний ав шүү. Яг гарга нэг хүн гаргадаг юм байна. За. Окей. За. Явчих уу? За. Аа за. Nice шүү. Ёстой гоё хаас. Хана хана. Танах. Оо. No, юу. Алдаагүй шүү, алдаагүй шүү. Оо, гадаа юу? Гадаа шүү. Болж гин оноогоо нөхөд аваад. Зүгээр. 10 онооны зүг. Одоо 12-оор доод. 10 онооны зүрх. Гэхдээ арай л тоглоом зүгээр шүү. Зүгээр шүү. Түрүүн. Хоёул одоо нэг гол болоо. Зүг байна. Та энэ юу үүсч юу яа энэ чи Окей, за. 11. 11 онооны зөрүүтэй олчлаа. За. За гаргаарай. Чи нэг сайхан гаргах чинь гэж яах вэ? Нөө. Яг дараах би чадахгүй. Оо. Ааха. Би арай оройтж аваад байгаа юм. Би арай л оройтж аваад байгаа юм байна. Шууд Жоох наана. Контролоо дараад ингэж болох юм биш нэ. Өө чи гадаа байсан сая. <gasps> Манай байхгүй юу? За уучлаарай. Сая би гадаа зүгээр шүү хоёлаа. За. За. Би урд юу? Та ороо зөө юу? За тэгээ. Би урд талд унах юм бол би. За. Вау. Оо. Тэглээ штэ. Би хоцроод байна. За одоо би. За хоёлаа байраа сольж үзэх үү? За та. За би урдаа. За. Харилцагч шүү. За тэгээ. За агаа нь урдаа. За. Пуу гэчээд. За одоо үсрэх цаг. Пуу! Мөн үү? Мөн. Аваарай. За та урд штэ. Хамгаалаад эсвэл. Оо мундаг. Ард аваарай. Мундаг. Та дараач. Оо гарч ирсэн штэ. Аваарай. За. Дарсан штэ. Йоо. Аймшигтай. Аймар байна. Айл бол үнэхээр аймар шүү бас мундаг байна. За би хаана? За чи хаах нь хойно аваа. Пюн. Гоё юм. Авсан. Яг толгойн дээр чи <gasps> ми аха энэ бүүм жампаар ашиглаад байгаа юм байна. Аймшигтай байх шүү. Айл. Аймар дарж Аймар юм байна. Үнэхээр мундаг юм байна. За. За нэ. 6-тай. За. 3 оноо дутуу байгаа шүү. 2 манай ялахад. Ап. Авсан. Ямар гоё гаргадсан бэ? Би ам. Э гоё. Зүг. Гадаа биш. Зураасан дээр. Зураас. Зураасан дээр Тооцсон саяныхыг. За. Йоо, яагаад заавал зураасан дээр өмчтэй юм? Аймар гаргачих нэг. Аа хап. Би бүр аймар гаргаад. Оо nice. Хап. За надад дараарай. Q-га дарангуутаа. За. Тэгээд даръя одоо. За. Дарж чадсангүй. Зүгээр. За 24 одоо ганц match point. За халаа. Аха аваарай. Авсан шүү. Тэд бүр гал гараад байна юу болоод байгаа юм бэ чи? Аллаа гэж. Тэд аяга бүр хожих гээд бүр Гарлаа. Одоо чи би багцаа. За зүгээр. Оо бүр шагналаа MVP болж аймар. Йоо. Тоглоом 2. Rivals. Багийн гишүүдийн хамтралыг харуулах тоглоом. Медик авчих. Медик ээ. За. За хоёроо эхлэх үү? Эхэлсэн аль хэдийн. Оо хол энэ снайпертэй шээ за. Ааха. Өгцөн үү? Би өгцөн үү? Яг би сая нэг газар харж байсан чинь өгсөн. Шууд ингэ байдаг юм те. Йоо. Окей. За. Энэ 5 раунд дээр үзчих шүү за. Оо наадах чи муу. За. Ах энэ хоёр дахь зэвсгээ дарчих. Энэ хязгааргүй сумтай. За хаана нэг хоёр чаа. Тэр цаанаас гарч ирнэ. Йой, хаанаас гараад ирэв? Оо, намайг буудаад алчлаа. Хойноос ирэн. Хойноос. За. Таны гутаа. Таны гутаа Тэгсэн шүү дээ. Одоо би тэгвэл гутаанаараа За ах нь алсаас байлдах юм байна даа. Тэр өөрийгөө эмчилж шүү. Гадаа юу, гадаа юу, гадаа юу. Чи сайн юм байна нэрнээсээ. Доош онцсон шүү. Үхээгүй үсттэй. Үхээгүй. Энүүхэн дээр ингэ байж идэх үү би? Яа. Чи өгсөн үү? Одоо энэ Өө би унаад үхчлээ. Оо. За. Мөнгө хоёул олцоо. За 1-1. Аха. Одоо та нүүрлэн бууд. Тэгэл наадах Би чинь. эмэгтэй хүний Тарих, тарих. нүүр лүү юу шууд буудчих юм уу? Аха, бууд бууд. Зүгээр үү? Зүгээр. Ялахын тулд. Ялахын тулд уу? Аха, ганц буудаад үхнэ наадах. Нүүр лүү буудаад уу? ингээд үү? За зүгээр зүгээр. Нүүр лүү. За аль би ч гэсэн. Би ч гэсэн тэгш. Нэг нөхөр. За айхан цас гайгүй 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 шүү. Миний уршиг авч өгөөрэй. Хойноос дээр шүү ах. Би хойдлох. Өө хэн ингэж нисдэг юм авчваа. Манай хүн л авна шүү дээ. Одоо. Яаж? Мөнхөө чамайг бүр ганц буудаад л. За зүгээр зүгээр. Би өгсөн шүү байна. Дарчин, дарчин, дарчин зайгаа. Гал. За гал шидээд идэх шүү. Хугацаатай наа чинь. Очлоо шүү. Нэгдүгээр нэгдэхэд ор. Нэгдэхэд ор. Аха. Одоо наа чи гарч ирэх байх. Хүй. Хүй. Алекс Noob хоёр ах юм. Тийм байна. Тийм байна. За, Хоёр нийлээд байж авсан биш үү? За байж байгаарай. Тэнд нэг хэд яваад шүү. Та буудаад алчих. Мөнхөө. Э ана нуугд нуугд. Баруун баруун зүүн. Хаана явж байна? Хаана явж байна? Инфо өгөөрэй. Доор доор доор. Өө бүр аа. Йоо энэ ах нөө булангаар хараад та. Өө наад зүг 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 нааднаас чи будцсан. Йоо та ямар аймар юм бэ энэ райт. Над нэг аймар санаа. Би шууд доошоо буучих уу? Ах танд сум байгаа штэ. Таван сум. Окей. Ах доошоо бууж ин гэж шүү. Яа. Юу вэ ямар аймар уд юм бэ та. Медикэр өөрийгөө эмчил ах. Ана доош буугаач. Жогоо амтайгаа улаан. Тийм үү? Улаан улаан. Наас нэгэ дарж буудах шүү зөө. Өө зүг. Оо за окей. Амин амин өгцөн. Одоо ер нь нугаалга гарцсан байгаа Та дурандаа Одоо чи нэг ирэх юм мөгчөө. За баяжаараа дахиад нэг зан болчих. Гүзээлзгэн жүүрч бас энгийн гэсэн гурван төрлийн бохины амттай ийм зайрмаг байна. Сэнгэнсэн лала зайрмаг. Бэн бэн бэн. Скоплсон байгаа. Аха. Скоплсон байгаа. Одоо та катанаараа очиж ах та катанаараа Гарч ирэхгүй юу? Гарч ирэх байхаа. Эсвэл катанаараа. Аха та катанаараа аха. Ой, аха маус хоёроо дарвал хамгаална. Маус хоёроо. За ах дараа. За. Match round. Аха сүүлийнх. За окей. Зүгээр. Яг гоо хоёлаа. Зүгээр. Зүгээр шинэ би. Алаадаа та чи муухай юм шиг юм чи. Болно. Бид нар волейбол дээр бас нэг тийм юм байсан байсан. Харин ямар байсан? Аа бас алуулаад байсан шүү. Баяр эмчил. Өөрийгөө эмчил. Хөшөглөө. Энийг ингээд дундуур насаж алмах юм. Лээ. За хаана? Хаана? Нааша дайрцсан уу? Дайрцсан уу мөрөө? Ээ за это манай. Nice. Бараг улаан. Улаан. За. Өөрийгөө Нэг нэг он чана нэг он чана тэгвэл үхэн. За. Амин өгтөө. Юу энэ мөн ямар аймар дэмж. Зүгээр шүү, зүгээр шүү. Тун зүгээр, тун зүгээр. За хоёлаа ийм тактик авъя заяа. За болж. Айлыг айл бодох өөрсдөргөө ойртуулахгүй. За. Гэтэ чи шүршдэг бол аюу зүгээр юм да. Нэг нь Сэний шүршдэг бол аймар юм байна. Гарч ирнэ байж би харж. Чи доогуур буугаад байгаа шүү дээ. Би доогуур. Доош бууцсан байна. Яа. Чи үхэж болохгүй чи би үгээрээ. Би энэ ч байна. Чи үхэж болохгүй шүү дээ. Ер нь бол За. Миний бодлоор энэ дээрээ байгаа хүн л үхээд байгаа юм санагдаад байхгүй. Доошоо бараг бууцны илүү дээр юм шиг санагдах надад. Өө энэ ч байна шүү дээ. Яа. Яа үхсэн. Би хойгоор гítж яваад толгойр нь буудчихсан чи. Дэлгэр дэлгэр чадсангүй. Гоё шүү. За. Гоё шүү ана. Ах одоо матч point одоо садан гээд хэн үхэн одоо хэн ялагдана. За. Аймар хэцүү болно одоо. Оо. За энийг унсан. Та бүр ямар аймар юм. Хөөе, аймар буутай явж шүү. Намайг буудчлаа доошлж явахдаа. Наа чи аймар буутай шүү. Шууд авах шүү чи чамайг. Нэр ингэсэн. Бутгалсан юм уу? Бутгалсан юм уу? Одоо хэн нүх нь одоо хэн ялагдсан шүү. Бутгалсан юм уу? Бутгалсан юм уу? Уншийн садан дээр. За 4-4 болцсон байна. Окей. Наа миний амьсгал хэцүү шүү. Энэ аюу хэцүү тоглолт болж байна. Я. Үхсэн. Ээ. Нэг одоо алдчихлаа л даа. А үхцэн 5 2. Доогуур чи ирж байгаа шүү. Эй гоё. Доор нэг нэ. Ахаа үл яасан. За зүгээр. Yes. Сэнгэнсэн бүхний амттай эрч хүчийг сэргээх Lala брэнд. Бокс. Багууд боксын рингэн дээр гарч хүчийг үзнэ. Мэдээж хурдтай тактикаа зөв боловсруулж чадсан баг л ялагч болох болно. Нэг юм нөө урд нь loading your data гэж гарч ирээд тэрнээс болоод тоглож чадахгүй хөдөлж болоод байгаа. За ороод ирэнгүүт нэг мэдэх хэрэгтэй байгаа юм биш. Хөө чи дасгал хийгээд байгаа юм. Би мешок нүдэж байна. Тоо оо манай хоёр чи бүр хоёулаа дасгал хийгээд болоо. Хоёр аймар хавь болоод штэ хоёроо ой. Тийм ээ. За болио. Дасгал хийнгүүт сайн болоод байгаа юм уу те? Аа. Одоо би таны ганц цохино. Аа би таны ганц цогч уу. Тэгэхээр заах юм. Би яах вэ? Энерчи. За зугцаа. Би яг улаан болчихвоо. За намайг алчих та. Хараа чи хар даа. Одоо space удаан дар даа. Space. Энэ хоёрын эсрэг хоёр гэсэн юм олсон юм та нар. Энэ үү. Та space удаан дар даа. Аа. Эрхээ ургаарай. Тэнгүүд ахын тулд энержиг нь өгч байгаа. Аха. Тийм байна. Энержи тийм байна те. Энэ газар чи ерөөсөө хоёрын эсрэг хоёр байхгүй байх юм. За яха. 3 2-ын эсрэг 2 дээ. Хаана энэ хамгийн гол? Яагаад амиа нөхөвдөж болохгүй юм болоо? Хоёрын эсрэг өө тэнд нь штэ. Энэ байна тий. Ахаа би тань руу очиж байна. Ихчээ. Ха энд биш. А энэ сервер солилцсон уу? Үгүй. Гүү. Энэ дотор юм. Өөр цаана. Энэ дотор тэр цаана хаа. Би хядлаа. Тэгвэл хурд яв. Хөө урагшаа яваад зүүн Оо энд биш энд биш энд биш тийм ээ тийм ээ тийм ээ. Нэ би очлоо. Энержи. Ойж гараа. За мөн гэсэн юм. Ойж гараа. Очиж шүү. Ана өрөөдөр ана. Бас цусаа нөхөхтэй бас хамт. Болио зодолдомооргүй байна. Орооч яах. Мөгч их чинь л да. Юу лээ? Хаа. Энэ тийм шиг дөрвөл ийм зогсож юм шиг зүгээр. Тийм. Хаа хаа. Би танд хэлсэн штэ. Хоёроо. Бөл гэдэн штэ. Оо. Энэ тийм ээ. За. Аа баг багаас ингэж цусаа нөхнө. Цусаа нөхөж байгаа орох хэрэгтэй юм шиг хоёлаа хөөе. Space би нэг блоклтой шүү заа. Цусаа нөхөж байгаа орох хэрэгтэй байдаг уу юу? Ахаа ийш юу? Аа. Энд чинь Энэ жоохон цусаа нөхөд юм. Ар power down. За билээ. Ингэхээр бултах юм байна. E dog right. За манай ороод ир. Эхлэе. Аа. За эхэлсэн. За хоёулаа. Yeah. За. За. Хэцүү тулаан болох нь дээ. Би шүү дээ. Бэж да. Бэж гэсэн. Би тоглож чадахгүй шүү дээ. Таних болохгүй. Hello. Ахаа. Би яриа тэрийг харагдаад шүү дээ. Үхзээ. Энэ үхзээ. Time манайхаа. Time. Ар би дарагдахгүй байна. Йоо. Яаж юм? Дарагдахгүй байна. Хоёулаа нийлээд. Хоёулаа проект ч юм шүү. Аа? Үгүй ялцаа. Аргагүй бол. Миний давал тайлаа. Yeah. Шинээр эхлэе. Аа. Шинээр эхлэе гинэ. За. За. Яах вэ? Гарах юм уу? Гар. Саяных дараа саяных руу юу? Энд чинь байж юм байж юм. А, байж байгаа юу? Тэг байж байгаа. Болохгүй шүү. Гоё лөө. Ялангуяа надад Rival нь аймар гоё таалагдлаа. Сая эхнийх дээр волейбол тоглоо, тэгээд 25 6-гаар ингээд дийсэн. Тэгээд дараагийнх дээр Rivals дээр болохоор 5 4 ингээд 5 4-ийн харьцаатайгаар ингээд хожигдсон. Яг эхэндээ 4-1 байснаа тэгээд 4-4 болоод сүүлийнх дээр 5-4 болоод хожигдсон. Ингээд сүүлийнх дээр боксоор яг хэн ялгаа ингээ үзэх гэсэн чинь ингээд өөр хүмүүс орж ирээд тоглож чадаагүй. Тэгээд миний чадварыг юу гэж бодож байна? Тоглоомын чадварыг. Сайн л юм билээ. Оо тийм үү. Дараа нь дахиад тоглох болвол байгаас чи надтай баг болох хэвээр юу? Аха. Хэвээр. Аа. За. За, жахад ямар санагдсан? За, надад бол хамгийн гоё байсан. Волейбол дээр бол их муу л гэж бодож исэн чи аймар юм байлээ. Аймар лаг байсан тий. Аймар муу гэж бодоод байсан чи аймар сайн юм байлээ. Аа, муу юм байлгүй гэж бэлтгэл хийхгүй гэсэн чи аймар сайн байгаад байх чи арай хэдрүүлсэн бололтой гэж бодсон. Тэр чи бүр эхэндээ ингэсэн байхгүй юу? За, хоёулаа чи ингээ бэлтгэл хийхгүй шүү. За, одоо альд ч бас эмэгтэй хүн байгаа бас аймар хүн биш юм болохоор чи тэгээд бас тоглоом тоглоход ингээд арай хоёулаа бас жоох өөрийгөө өөрсдөө дарыг гэсэн чинь бүр дарцсан юм болоо хоёулаа эсвэл бүр дарцсан юм болоо бүр 20 бараг 12 орны дөрөвд хожигдсон шүү дээ. Өөр эхнийх тэр ёстой тэгж төсөөлөөгүй. 20-оор. Харин тэгсэн дээ. 19 найзуур. Бууцаа дээр яасан. Мөгжин яах болоо гэж бодсол аймар сайн юмыг аймар сайн хурдан хүлээж авдаг, аймар сайн тоглодог юм билээ. Буудалцаан дээр ямар байсан? Буудалцаан дээр өөр гоё байсан. Энд. Би бол толгой руугаа аймар их будалсан. Яг ингээд хийжсэн чи өгцөн. Эхэндээ өгснөө ч мэдээгүй шүү дээ. Манай хүний завшлах байсан байхгүй. Ахаа очоод яг нүүр лүү бууд гэсэн. За тэгээд. Яг л тэгэл стресс. Тэгээ сүүлд чинь бокс дээр бид нар чи бол яг 2-2 1-1 тэнд тоглоом дээр яг ингээд ялалт байгуулаад тэнцсэн. Тэгээ боксоор тоглоод сүүлийн яг одоо хэн бүр ялагчаа үзье гэдгсэн чинь бол эхлээд яг тэмцээн эхэлсэн чинь тэгээд манай техникийн тэ мөгчингийн компьютер дээр техникийн асуудал. Гэхдээ бид хоёр мөгчийг хоёул яг нийлж бодсон тий. Тэрэн дээр яг ялсан гэж бас хэлж болохгүй. Яг хөдөлж чадахгүй байхгүй юу? Тий, хөдөлж чадахгүй. Тийм юм уу хоёр хүн л нийлж зөгчт юм. Тэгэхээр дахиад гэхдээ хоёр раунд үзэх байсан л да. Аа, тийм байсан. Ялах болоогүй. Тэгээ бүх юмараа ер нь бид нар тэнцсэн. Одоо хоёулаа сайхан ялсан. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Баярлалаа. Сонирхолтой байлаа. Тийм. А, гоё ирсэн баярлалаа л ингээл хэлье л да. Яах юм болоо гэж бодож идэл яг амьдаар энэ хоёр ах эгч харахаар аймар гоё. Би ч гэсэн амьдаар нь харж үзлээ. Зүгээр зурагтаар үздэг болохоос амьдрал дээр харж үзээгүй учраас аймар баярласан. Яа баяр. Окей. За, Ice Mark-ийн ах эгч нар нь бид хоёроор дамжуулаад та хоёрт гоё бэлэг өгч байгаа юм байна. За. За, баярлалаа. Гоё гоё юмнууд ирлээ. Гэртээ чи тэдэрээ за. За. Тэр ч бас байгаа. Тийм байгаа. Тийшээ тавьсан. За, өнөөдөр ёстой зугаатай байлаа. Тэгээ үзэгч нартайгаа уулзсан айгуу гоё. Нэг өдөр бүр ингээ үзэгч нартайгаа бол энэ нь охидоо бол ингээд уулзаад гадуур явахдаа ингээд тааралдаг ч гэсэн яг ингээд хамтдаа тоглоод ингээд хамтдаа суугаад ингээд ярилцаад хүртэл ингээд суух айгуу гоё тухтай байлаа, хүчлэлтэй байлаа. Та хоёрт бас ирсэнд баярлалаа. Ёстой хөөрхөн зугаатай байлаа. Тэгээд дүү нартай бас ингээд хандж хэлэхэд бол бас дэлгэцийг хэтэрхий одоо утсаа барих ч юм уу те компьютер ард суух ч юм уу яг тэрийг бол тодорхой хэмжээнд цагийг хязгаарлаарай гэж хүсмээр байна. Тэгээд бас хичээл сургуульд нь ирээдүйн хичээл сургууль ажлуудад нь бүгд нь амжилт хүсье. Тэгээд маш гоё мундаг залуучууд болоорой гэж хүсмээр байна. Ахын зүгээс. За. За. Баярлалаа. Надад бас өнөөдөр та хоёртой тоглох аймар гоё байлаа. Бүр ингэ төсөөлж байгаагүйгээр сонирхолтой байлаа. Сая ямар ч тийм зураг авалт, бичлэг гэж над бодогдохгүй зүгээр би яг найзуудаа тоглож байгаа санагдсан. Нэг тийм дүү нартайгаа тоглож байгаа мэдрэмж аваагүй. Яг л хажуугаасаа ингэ заалгаад тэгээд надаас илүү сайн тоглоод байхаар аймар хөөрхөн. Тэгээ та хоёрыг харахад бол үнэхээр сайн хүүхдүүд болохоор надад санагдаж байна. Ааш цаан бүх юмнууд аймар хөөрхөн би бүр ингэ хайр хүрээд ингээд өнөөдөр ингээд салмааргүй байгаа байхгүй юу. Тэгээд ямар ч бид тэр дараа нь хамт тоглохоор гурлаа тоглохоор болсон шүү дээ тэр нэрээ. Аймшгийн тоглоом бид гурав дөрвүүлээ гэж жагаад нэг. За за. Тэгээ тоглохоор болсон бид дөрөв юу CS:GO тоглохоор болсон. Тэгээд Тэгсэн тий. За тэгье. Тийм. Тэгээд өнөөдөр уулзсандаа таатай наа хоёроо. Алиникс ах, Мөнхжин анайдаа ингээ баярлалаа гэж хэлье. Яах бол ирэх болов уу, ирэхгүй болов уу гэж аймар их бодсны эцэст яг ирсэн. Би гэртээ тоглосноос ингээ хоёр YouTuber ингээ ах эгчтэй ингээ тоглохоор гэрээс илүү сонирхолтой байдаг юм билээ. Миний хувьд бол аз жаргалтай өдөр байлаа. Алиникс ахдаа баярлалаа. Би болохоор одоо stream хийдэггүй, тэгэнгүүт үзэгчтэйгээ жоохон хол байдаг. Нэг юм ойрхон байж чаддаггүй. Тийм болохоор яагаад ч юм хүүхдүүдтэй хамт яг ингээд тоглож моглоод, хөгжилдөөд цагийг бас жоохон гоё өнгөрөөчвөл бас гоё юм болов уу гэж бодоод тэгээд ирсэн байгаа. Би ер нь хүүхдийн салбарт бол олон жил ажилласан. Багш бас хийдэг байсан байхгүй. Багш хийдэг байсан. Тэгээ хүүхдүүдтэй нэлээд ойрхон ажилладаг. Тэгээ бас одоо өөрийнхөө YouTube-ийн контентоор ч гэсэн хүүхдүүд рүү чиглэсэн контент хийдэг. Тэгээд ер нь хүүхдүүдийн янз бүрийн юм үйл ажиллагаанд юм оролцох юм дуртай. Тэр нь оролцох сонирхолтой. Тэгээ бас тиймэрхүү урилгыг бас тэгж бодоод бас нэлээд уриалга хүлээж авсан. Та баяртай. За маш гоё гал асаасан галзуу гоё тоглолт болж үнэхээр чадлаа. Guys, би багадаа бол үнэхээр ингээд streamer үүдтэй тоглож үзэх гэсэн гэдэг мөрөөдөлтэй байдаг байсан. Энэ нэвтрүүлгээр гэхдээ олон хүүхдүүдийн маань мөрөөдөл биелж байгаад би үнэхээр их баярлж байна. Хүрэлцэн ирж байгаа тоглогч, хүрэлцэн ирж байгаа streamer үүдэд үнэхээр их баярлалаа. Хүрэлцэн ирэх гэж байгаа streamer үүдэд болон оролцогчдод бас үнэхээр их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгэхээр та бүхэн Clutch Game Show-ыг дахин нөхөж үзмээр байх юм бол Dream TV-гийн албан ёсны YouTube сувгаас үзэх боломжтой шүү. Clutch Game Show зүгээр л тоглоод л дуусах биш, хурд тактик, бүтээл сэтгэлгээний жинхэнэ тулаан юм аа.